Монгол хэдтийн бомбын нэвтрүүлэгтээр нүүрсний тээвэр бага хэвээр байгаатай холбоотойгоор Монголын коксч нүүрсний үнэ өндөр хэвээр байна. Эрдэнэс тавталгаа компани 1-р улирлын гэрээндээ түүхий коксч нүүрсний үнийг тон тутамд нь 787 ам доллараар нэмэгдүүлж 6315 ам доллар болгосон талаар ESG-гөл мэдээлсэн. Ингэснээр ганц мод бомбын агуулах дахь нөөц шингэсэн үн тон тутамдаа 990-аас 1030 ам болж байгаа. 1-р сар гарснаас хойш гашин сухад ганц мод бомбор гаргаж байгаа Монголын нүүрсний экспорт сэргэж байгаа ч баг түвшинд хэвээр байна. Тухайлах юм бол 1-р сарын 5-нд гашин сухад ганц мод бомбор 201 машин нүүрс тээвэрлэж гаргасан өмнөх 7 хоногоос буурсан ч өмнөх өдрөөс оол нэмэгдсэн. Харин шивээ хөрөнгөсхөө бомбор өдөртөө 100 гаруй машин гарсныг ESG-гөл мэдээллээ. За хэлийн цаана Монголын угаасан коксч нүүрсний үн тон тутамдаа 1630-аас 1720 он болж өссөн ийм тоо мэдээллийг ESG-гөл гаргасан байна.